Жайх улсын хурлын гишүүн Асан Цумын офицерыг улсын хурлынчнаас чөлөөлсөн даруйд Монголс ерхий сайд захирамж гаргаж түүнийг хотын дарга батламжллаа. Тэрээр дөнгөж сая хотын даргын таваа гадаасан юм а. Хагард дуртас тав хүнд шуурхай мэдээлж байна. Занад нийслэлийн эрдэм хурлалж 7 сарын онгоцоо Асан Цумын нийслэлийн засаг даргаар томдуулах сэдвийг Монголс ерхий сайдад өгсөн. За ерхий сайд нийслэл хотын одоо ажил нэг өдөр нэг цаг ч гэсэн одоо саатч болохгүй шийдлээ өглөөс одоо олон ажил байгаа учраас шуурхай захирамж гаргаж өнөөдөртөө багтааж одоо ажлыг мэдээлэх зүйлтэй гэж хэлсэн. За ингээд та бүхэн Монгол ерхий сайдын захирамжийг уншиж танилцуулъя. 2020 оны 10 сарын 23-ны өдөр дугаар 66 нийслэлийн цагаар томлох тухай Монгол улсын үндсэн хуулийн 60 дугаар зүйлийн 2 дахь хэсэг Засаг захиргаа нутагт эсвэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 26-ын 3 засныг тус тус үндэслэн 7 сарын хоногтой сумын алзыг нийслэлийн цагаар томилцгаа. Монгол улсын ерхий сайд хүрсэн. За ингээд шинэ нийслэл багтаа болж байна. Төвчлээс эхлээд олон шийдлийн хүлээсэн ажлууд байж байна. Сумын алзар одоо нийслэлийн цагаар томилцож байгаа нэр дэвшчийн хувьд бол одоо томилцож байгаа хүний хувьд бол бас улсын хурлын сонгогдсон төрчлөгтэй. За мөн одоо Монгол улсын сайдар ажилласан төрчлөгтэй хүн байгаа учраас засгийн газартаа нэгт хамтарч нийслэлчүүдийн өмнө хандж байгаа олон асуудлыг цаг алдалгүй шийднэ гэдэгт итгэж байгаагаа илэрхийлж Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс ажлын амжилт хүсье. Газрын шийдвэр за нийслэлийн эрдэм төлөвчдийн хувьд нийслэлийн засаг даргын одоо гаргасан өнөөдөр Улаанбаатарт хил чиглэжүүлэх бодлогын хариу бичгээсээ хадгуул хийлээ. За та бүхэн дөрөв үүдээ бид нийслэл Улаанбаатар хот төрийн үйл хэрэг Улаанбаатар хотод тасралтгүй явах ёстой. Төрийн залхамч чанар бас тасралтгүй явах ёстой. Нийслэл Улаанбаатар хотод одоо үйлчлэлийн бэлэн байдал даралтаа одоо бас шахаж хий шилжүүлэх ажлууд араараасаа шил шилээ дараад үлээж байгаа. Тэгм учраас Улаанбаатар хот гэдэг бол улсын одоо эдийн засгийн 67.8%, мөнгөний хөрөлтийн 85%, за нийт хүн амын 50% байгаа учраас их айл, их айлын ажил бол одоо зогсолтгүй тасралтгүй одоо явж байна. Цаашдаа энэ хотод тулгуурлаж байгаа асуудлуудыг бас үе шатгаар одоо шийдэх. Энэний төлөө орны төрийн нийслэл, замун засгийн газар, улсын хурлтай одоо нэг бие сэтгэлээр хамтран ажиллаж нийт одоо Улаанбаатар хотын тулгуурлаж байгаа асуудлыг бид үе шатгаар шийднэ. Энэний төлөө бол одоо тодорхой төлөвлөгөөнүүд үе шаттай хэрэгжих ажлууд одоо бэлэн байгаа. Энэ ажлыг бол одоо гартан зохион байгуулж ялангуяа засгийн газартаа хурлтайгаа бол цаашдаа үйл ажиллагаа улам нэгтгэршүүлж улам одоо ойр одоо ажиллах болно. За дээрээс нь мөн энэ иргэдтэйгээ бас их хурлын засгийн газар гэдэг бол гүйцэтгэл их хурл бол одоо болон шийдвэр гаргах төвөрх байд байгуулаг. Мөн засгийн газар бол гүйцэтгэх одоо засаглалыг одоо хэрэгжүүлэх ийм одоо чухал бас байгуулаг. Энийний доошлоод одоо энэ нийслэл Улаанбаатар хот гэдэг бол яг ангашдын дээр нь, нэгж дээр нь, хороод дээр нь энэ одоо ажлуудыг цааш нь өргөжлүүлж гүйцэтгэл сайтайгаар тулгуурлаж байгаа хороо нэгж бүрт одоо хурц ажиллах ийм чухал хариуцлагатай бас ажлыг бас хүлээж авч байна. Тэгээд өнөөдөр нийслэлийн одоо Монгол Ардын намаас ялангуяа орон нутгийн сонгуульд дэмжлэг үзүүлж энэ өнөөдрийн ялт байгуулахад манай нийслэл Улаанбаатарчууд маань онцгойлон одоо дэмжиж өндөр ихтэл одоо хүлээлгэсэн энэний одоо үүрэг хариуцлагыг нөрх одоо хөдөлмөрөөр бид нар үзүүлж хариулах ёстой гэж бодож байна. Ер нь хотын хөгжил цаашдаа улсын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлох болно. За баярлалаа.